Джейсон Дафтон тэрээр бүхий амьдралынхын турш найз нөхөд ойр дотныхын хувьд үргэлж дотн найрсаг нэгэн байсаар иржээ. Түүний таньдаг хүн бүхэн Джейсныг ялаатч хоргүй нэгэн хэмээн өргөмжилдэг байв. Мөн түүний хувьд өмнө нь хүчирхийлэл үүсдэж байсан ямарч түүхгүй, сэтгэл зүйн ямарч өөрчлөлтгүй цоо эрүүл нэгэн гин. Джейсны хувьд эхнэр болон хоёр хүүхдийн хамтаар тэднийг бүхнээс илүү хайрлан амьдардаг үлгэр жишээ жирийн Америк ир хүн байв. Гэтэл нэг л өдөр зүүн мөрөн дээрх чөтгөрн түүнд ямар нэгэн байдлаар нөлөөлж эхлэх нь тэр. Ингээд тэрээр өөрийгөө хянах чадвараа алдаж, ямар ч өдөртлөхгүй болж, ад чөтгөрт эзэмдүүлсэн нэгэн болон хувирчээ. Ингээд тэрээр Америкийн орчин цагийн хамгийн алдартай цувар залуурчдын нэг болон хувирсан байна. Харин гадна талаас нь тэрээр огт өөр хүн бөгөөд дундаж Америк гэр бүлийн хамгийн тод жишээ мэт харагддаг байв. Өнөөдрийн дугаараар зарим талаар сэрэмжлүүлэг болгох үүднээс дуудлахын такси буюу Uber-ийн жолооч аимшигт цувар залуурчны талаар хүргэж байна. Манай өнөөдрийн дугаарыг дэмжигч байгуулахаар Эхлэл брэнд хамтран ажиллаж байна. Эхлэл брэнд нь Монголын анхны технологийн үйлдвэрлэгч компани юм а. Та бүхэн ч мөн Эхлэлийг андахгүй мэддэг болсон байх. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе. Дэлхийд гарах Монгол брэнд Эхлэл брэнд. Джейсны хувьд тэрээр 1970 оны 6-р сарын 22-ны өдөр Индиана мужид Оршиха Гринфилд хэмээх хөдөөний бяцхан тосгонд мэндэлжээ. Түүний хүүхэд нас ерөнхийдөө маш аз жаргалтай өнгөрсөн гэж хэлж болно. Эцэг их болон гэр бүлийнх нь харилцаа ирдэг найрсгаас гадна үе тэнгийнх нь хүүхдүүд хүртэл түүнтэй нөхөрсөг харьцдаг байв. Тэрээр хизээч гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаагүй ба сургуультай хүртэл ганц чудаан дээрлгүүлж байгаагүй гин. Үүгээр барахгүй Джейсон хамгийн шилдэг сурагчдын нэг байсан ба сургуулийнхаа хөл бөмбөг болон бүхийн дугуйланд явж өөрийнхөө авьяас чадварыг хүн бүхэнд хүлээн зөвшөөрүүлсэн хүүхэд байж. Нэг ёсондон тэрээр дийлэнх цовур залуурчдын адил хүүхэд насны травма эсвэл бусад янз бүрийн сөрөг хүчин зүйлээс нилээд хол өссөн гэж ойлгож болно. Харин нас бид хүрч эхнэртэй болох үеэр түүний эхнэр жилийн 40 мянган доллар, харин өөрөө 50 мянган доллар буюу нийтэд жилийн 90 мянган долларын орлоготой болсон ба энэ чухалаараа тэдний гэр бүл дутагдаж гачигдах зүйлгүй дундаж Америк гэр бүлүүдийн жишгээр амьдрах болсон юм. Үүнээс гадна ажлын бус чөлөөт цагаараа Джейсон Uber компанид жолоочор орж такси үйлчилгээний ажил эрхлэх болжээ. Ер нь түүнд үндсэн хоёр хобби байсны нэг нь автомашин болон нөгөөх нь галт цэвсэг байв. Тэрээр олон Америк иргэдийн адил буунд ногсгүй дуртай нэгэн. Сулад шөлөөтэй цагаараа тэрээр өөрийн гаражт машина тоноглож, үлдсэн цагаараа буугаар буудан сургуулилтын өнгөрүүлэх дуртай байж. Улмаар 2016 оны нэгэн өдөр тэрээр гавт зэвсэгний дэлгүүрт орж ирэн 9 мм-ийн хагас автомат гар буу худалдан авчээ. Чухам ууг бууг авснаас хойш түүний дотор ад шүтгэрэн гимэр бодлууд эргэлдэж эхлэв. 2016 оны 2-р сарын 20-ны өдөр Мэт Мэйлн гих нэгэн эр Uber application ашиглан такси дууджээ. Учир нь Мэтийн хувьд өмнөх оройн цогтурлах ундаа хэрэгэлсэн тул өөрийн машиныг найзынхаа гэрийн гадна үлдээсэн учраас машин руугаа очихоор такси дуудсан нь энэ байв. Мэтийн дуудлагын дагуу өдрийн 4 цаг 21 минутанд манай гол дүрийн залуу болох Джейсон мөнгөлөг сарал өнгийн Chevrolet Equinox маркийн автомашинтай хүрч ирэв. Мөн үүнээс гадна Джейсон өөрийн овчарк үйлдвэрийн нохойг хойд судалтаан суулгасан байсан тул Мэт хүссэн хүсээгүй жолоочийн хажуугийн судалт суухад хүрэв. Ийхүү жолоо барин явж байх үед нь Джейсоны утсанд хүүхдээс нь дуудлага ирсэн тул тэрээр чанга яригчдээр нь тохируулсан бүх зүйлийг Мэтэд сонсогдох утсаар ярьсан байна. Тэрээр хүүхэдтэйгэн ойрын хоолноос өмнө очно хэмээ тун ирдэг ярьсан тул Мэтэд тухайн үед ямар ч муу зүн савин төрсөнгүй. Гэтэл гинэт төсөөлөөгүй зүйл тохиолдов. Джейсон яг л галзуурсан мэт хаазаа нэмсээр 120 км цаг хүртэл хурдлж эхэлжээ. Мэт сандарч орилон түүнийг машина зогсоохыг шаардсан боловч тэрээр огт зогссэнгүй. Гэтэл аз болж урд нь замын төгчрөл үссэн тул Джейсон машиныхан хурдыг сааруулсан өөр улс руу ирэхдээ санамсаргүй байдлаар Ford Mark-ийн автомашинтай мөргөлдсөжээ. Хэдий осол гарсан боловч тэрээр зогсолгүй үргэлжлүүлэн давхиж эхлэв. Мэтийн зүрх түргэн түргэн цохилж машина зогсоохыг тасралтгүй гуйсаар байв. Харин Джейсны царай догт сандарсан шинж тэмдэг ажиглагдсангүй. Эцэст нь нэг юм Джейсон зогссон ба Мэт түүний машинаас буусан даруйда 911 руу залхаж мэдээлэл өгчээ. Гэвч Джейсон юу ч болоогүй мэт яваад өгөв. Ийхүү явж байх үедээ тэрээр өөрийн эхнэр рүү залхаж өөрийнх нь Hammer H3 маркийн автомашины түлхүүр байгаа эсэхийг асуухад эхнэр нь өөрийнхөө эцэг эхийнх нь гэрт байгаа тэнд очоод авч болно хэмээн хариулжээ. Ийхүү Джейсон хадмынх руугаа хөдөлж байтал Uber application-д дахин нэг дуудлага орж ирэв. Энэ удаа хотын төвд байрлах Richland Township хэмээх орон сууцны цогцолбороос ирсэн дуудлага байв.
Тэрээр хадмын хруугаа явхын оронд шуудас уг дуудлагыг авахар хамаг хурдаараа үргэлжлүүлсэн давхиж гисв. Тэр үед Джейсний толгойд чухам юу бодогдсныг хинч таажгүйс мэдэн. Инхүү тэрээр очих ёстой газараа очин цонхоо онгойлгож гадаа хоёр хүүхдийнхээ хамтаар зогсож байсан. Тиана химээх бүсгүүтэй мэдчихв. Тэрээр бүсгүйгээс та Мейси гэж мөн үү гэж асуутал бүсгүй үгүй хэмээн хариулжээ. Бүсгүй хожим дурсан хэлэхдээ 2 дугаар сарын 20-ны өдөр тэр өдөр бол миний амьдралыг бүхэлд нь өөрчилсөн өдөр болсон хэмээн хэлсэн юм. Уг эмэгтэй өөрийг нь дуудсан хүн биш болох нь тодорхой болсон тул тэрээр тэднийг орхин цааш үргэлжлүүлэн явжээ. Гэвч хэдхэн секундын дараа Джейсон машин ухраасаар өнөөх бүсгүй харалтаа дахин ирж цонхоо онгойлгон юу ч ярилгүйгээр түүнийг явжтай харцаар ширтэн зогсов. Бүсгүй түүний хачин авираас баг зэрэг айж имэж байтал Джейсон гинт гар буу гаргаж ирэн бүсгүйг дөрвөн удаа буудажээ. Буудуулсан эмэгтэй газарт унсан ба нэг сум түүний эхэнд нь туссан байна. Хэдий бүсгүй ухаан алдаагүй боловч тухайн мөчөд өөрийгөө өгсөн мэт дүр эсхэн ухаангүй мэтээр ямар ч хөдөлгөөнгүй нүд анин газарт хэвтжээ. Яг энэ үед түүний утсанд анх дуудлага өгсөн Мейси химэх бүсгүй түүнд дахин мессеж бичиж буруу хаяг илгээсэн байна хэмэ шинэ хаяга илгээжээ. Джейсон яг галзуу бух мэт уг шинэ хаяг руу тэр дороо машиндаа сун давхиж эхэлсэн ба улаан гэрлэр гарч өөр нэг машинтай мөргөлдсөн боловч тэрээр хурдан сааруулгүй зогтжээ. Инхүү явж байтал өнөх үйлчлүүлэгчээсн дахин мессеж ирсэн ба уншаад үзтэл өөр жолооч ирээд авчихлаа хэмээх мессеж байв. Ингээд хийх зүйлгүй болсон Джейсон юу ч болоогүй мэтэр гэртээ эргэж ирэв. Гэртээ харсан тэрээр эхнэртэй хандаа хин нэгэн түүний машиныг мөргөсөн ба өөрлөө нь буудсан хэмээн хэлжээ. Тухайн үед Джейсны царайд өмнө нь хизээж тодорч байгаагүй өвөрмц байдал тодорсон гих ба тэр даруудаан эхнэрээ зэвсгэл хэмээн хэлсэн гин. Хүүхдүүдээ байшингаасаа битий гарга гадаа аюултай хэмээн хэлээд өөрийн гар бууг эхнэртэй өгөв. Энэ мэтэр үүрэг даалгавар өгчгөөд Джейсон дахин гэрээсээ гарчээ. Нэгэнтээ хаймер H3 хадминд нь байсан тул ихэвчлэн эхнэрийнхээ ундаг Chevrolet HHR маркийн автомашиныг унаа 6 цаг 44 минутанд хотын төвд орших нэгэн ATM-с бэлэн мөнгө авсан байна. Үүний дараа тэрээр хотоор хэсэг сэлгүүцэж байгаад үргэлжлүүлсэн Uber-ийн дуудлагаан авч эхэлжээ. Джейсон юуч болоогүй мэт хүмүүсийг зорьсон газарт нь найдвартай хүргэж өгч байв. Түүний машинд зорчин явсан хүмүүс хожим хэлэхдээ тэрээр маш найрсаг хурд хэтрүүлээгүй ба ямар нэгэн зүйлээс айж сандарсан төрх огтосон ажиглагдаагүй хэмээн хэлцгээж. Харин тэр өдрийн хамгийн сүүлчийн үйлчлүүлэгчийг 29 цаг 21 минутанд авсан ба тэдэнд ямар ч аюул учруулахгүйгээр хүрх ёстой газарт нь хүргэж өгсөн байна. Үүний дараа тэрээр Ford-ийн showroom руу явжээ. Түүнийг Ford-ийн showroom-д ирэх үед тэнд чиргүүлтэй Ford сонирхож байсан эцэг хүү хоёр явж таарав. Джейсон тэднээс ямар машин сонирхож байна хэмээн асуув. Гэтэл эцэг хүү хоёрыг хариулахын завдалгүй тэрээр гар буугаа гаргаж ширэн тэднийг буудаж, мөн Ford-ийн борлуулалтын ажилтнг бас хөнөөжээ. Тэднийг бүр 18 удаа буудсан байна. Тухайн үед Ford-ийн showroom-ийн гадна буудуулж амиа алдсан эцэг хүү хоёрын хүүгийнх нь найз бүсгүй машин дотор тэднийг хүлээж байсан ба тэрээр айж сандран тэр даруйдан цагдаад дуудлага өгөв. Иймхүү цагдаагийнхны гэртэл Джейсон хэдийнэ алга болсон байв. Улмаар мөрдлөг ихэрч тухайн өдөр орон сууцны цогцол бүрийн гадна болсон хэрэгтэй энэ хэрэг ямар нэгэн байдлаар холбоотой байж магадгүй хэмээ урдчилсан дүгнэлт гаргажээ. Мөн харамсалтай нь цагдаа нарыг ирэхэд эцэг хүү хоёр болон автомашины борлуулагч цөм газар дээрэн амиа алдсан байдалтай байж. Улмаар талигачийн найз бүсгүй цагдаагийнханд хандан гэмт хэрэгтнийг том биетэ цагаан арьстай сарал үстэй хүн байсан хэмээ мэдүүлжээ. Цагдаагийнхныг хэргийн газарт инхүү ажиллаж байтал дахин нэг буундуу гарсан дуудлага ирэв. Тэр буундуу нь мэдээч мөнс Джейсны хийсэн хэрэг байв. Бүр тодруулбол 10 цаг 17 минутын орчимд буюу Ford-ийн showroom-ийн дараагаар тэрээр Cracker Barrel хэмээх рестораны гадна ирсэн ба рестораны зогсоол дээр цагаан өнгийн ачааны машин дотор нэгэн настай эмэгтэй сууж байгааг харсан Джейсон түүнд хандан "Чи Тамаас ирсэн үү?" гэж орилон шууд галныг хөнөөжээ. Улмаар уг цагаан машины хажууд дөрвөн хүн суусан өөр нэгэн суудлын автомашин байсан ба Джейсон тэдгээр хүмүүсийн зүг 17 удаа буудаад өөрийн машинд сун хадал явдлаа үргэлжлүүлэхээр одов. Харин цагдаагийнхан сүлд болсон буудалцааны газарт ердөө 10 минутын дараа эртэл ахмаг насны эмэгтэй хэдийн амьсгал хураасан байв. Харин дэрэгдэн байсан дөрвөн хүнтэй автомашины 3 хүн нь нас барж нэг хүн нь шархтсан ч амьд үлдэж чадсан байна. Буудуулж амиа алдсан 3 хүн нь бүгд 50-60 орчим насны хүмүүс байсан ба амьд үлдсэн хүн нь 14 настай охин байсан бөгөөд хэдийгээр толгойдоо буудуулсан ч гайхамшигаар амьд үлдэж чаджээ. Ингээд цагдаагийнхан тэр дороо Chevrolet AHR загварын автомашиныг бүрэн бүрэлдэхүүнээр хайж гисв.
Үүнээс гадна орон нутгийн FM радио, телевизгээд бүхий л хэвсэл мэдээллийн хэрэгслүүдээр нэн аюултай зэвсгэлсэн цагаан арьстай том биеттэй саарл үстэй этгээд сул чөлөөтэй явж байгаа бөгөөд адил төстэй хүн харвал яаралтай цагдаа дуудна уу хэмээн зарлажээ. Хин нэгэн гаж итгээд өдрөөс эхлээд орой болтол хотын гудамжаар ямар ч учир шалтгаангүйгээр хүмүүсийг буудаад яваад байгаа нь тодорхой болов. Гэтэл энэ зур Jason үргэлжлүүлсэн Uber аппликейшнээ ашигласаар байлаа. Шөнийн 12 цаг 4 минутанд тэрээр дуудлага хүлээн авч 3 залууг баруун Мичиганы их сургуульд хөргөж өгөхөөр болов. Хожим үгүй 3 зорчигчийн мэдээлснээр жолооч маш найрсаг бөгөөд энгийн хүмүүд санагдсан хэмээн мэдүүлжээ. Мөн гадсуу алуурчин байсныг нь дараа нь мэдээд өөрсдөө амьд үлдсэндээ хязгааргүй их баярласнаач мөн хэлсэн юм. Иймхүү залуусыг хүргэж өгснөөс 8 минутын дараа тэрээр мөн л өөр 4 зорчигчийг хотын төвийн нэгэн кафегаас зочид буудал руу нь хөргөж өгөхөөр болов. Иймхүү тэд явж байх үеэрээ зорчигчдийн нэг нь та арай нөгөө буудаад байгаа хүн биш юм биз хэмээн хошигнсан маягтай асуутал Jason үгүй хэмээн хариулжээ. Очих газартаа дөгсөн даруйдаа зорчигчд дахин тоглоомор та үнэхэр алуурчин биш гэж үү хэмээн дахин асуутал Jason ямар гэж нь хошигнос вэ мэдээч юу гэж би байх билээ хэмээн инээд автан хариулсан гэдэг. Иймхүү тэднийг ямарч аюулгүй буулгачхад эргээд явж байтал цагдаахан эргүүлсэн машин түүнийг сэжиглэн зогсоосон ба алуурчинтай адил төстэй хүн байсан тул түүнийг саатуулжээ. Ингээд шөнийн 12 цаг 40 минутанд түүнийг ямарч эсэргүүцэлгүйгээр баривчлав. Эхэндээ түүнийг алуурчин биш байх хэмээн бодож байсан ч автомашинд нь нэгчлэг хийснээр түүний гар буу болон сум нэвтрүүлгүй хантаацыг хараад бүх зүйлийг тодорхой болсон байна. Амьдралдаа хурд хэтрүүлэн торгуутчих үзээгүй томоотой ир яагаад ийм хэрэг хийх болсонд мөрдөгчд гайхаж байв. Цагдаагийнхан төрөл бүрээр асуусан боловч тэрээр эхэндээ энэ талаар ярихаас татгалзсаар байлаа. Хэсэг хугацааны дараа тэрээр өөрийн хайртай герман хонч нохооныхын талаар ярьж эхэлсэн ба улмаар эхнэртэйгэн утсаар ярихыг хүсжээ. Цагдаагийнхан түүний хүсэлтийг биелүүлв. Иймхүү тэрээр эхнэртэйгэн ярьсны дараагаар бүх зүйлээ эхнээс нь ярьж эхлэв. Jason-ы хувьд тэр өдөр Uber-ийн дуудлагатаа явж байх үеэр баг зэрэг уудаад чөтгөртэй холбоотой нэгэн аппликейшн утсан дээр нь татжээ. Гэтэл өнөөх аппликейшнд нь мэдэгдэл ирэн хартал хурдаа нэм хүсэлснээрээ хурдал хэмээх бичиг байж. Jason эхэндээ баг зэрэг гайхсан боловч хурдаа нэм нь 140 км цаг хүртэл хаазан гişигжээ. Үнэхээр ч түүнд юу ч тохиолдсонгүй. Үүний дараа түүний утсан дээр даалгаврууд нэмж ирсэн ба буугаан очиж аваад хүн ал хэмээх даалгавар иржээ. Ингээд тэрээр мөрдөгчдөд хандан өөрийгөө аппликейшны заавраар хүн хөнөөсөн хэмээн хэлээд гар утсаа үзүүлсэн байна. Цагдаагийнхан гар утсыг нь шалгаж үзтэл түүний яриад байсантай төстэй аппликейшн огт байсангүй. Улмаар цагдаагийнхан түүнийг солиото эсвэл солиото мэт жүжиглэх гэж оролдож байна хэмээн дүгнэв. Цагдаагийнхан түүнийг хийсэн үйлдэлтэй харамсаж байна уу хэмээн асуухад зөвхөн бага насны охиныг буудсан данд харамсаж байна. Бусдаар бол үгүй хэмээн хариулжээ. Түүнээс олон удаа байцаалт авсан боловч яг дээр дурддагдсан зүйлсийг тасралтгүй ярьсан бөгөөд чухам яагаад ийм хэрэг хийсний мөн чанар нь нууц хэвээр үлдэж байна. Үнэхээр ч тэрээр бүх насаараа эрүүл амьдарч хаад ганц өдрийн дотор гал сурчихсан байхыг ч үгүйсгэхгүй. Эсвэл үнэхээр чөтгөрийн даалгавраар энэ бүхнийг хийсэн ч юм билүү. Ямар ч та түүнийг нэг өдрийн дотор 7 хүн хөнөөж 2 хүнийг гэмтээсэн тул 2019 онд шүүхээс бүх насаар нь хорих ялаар шидэгхэр ботсон юм.